Аялсан шиг аялж, амарсан шиг амрах хэрэгтэй. Санаанд бийцэх тав тух, найрсаг хамт олон, зугаатай мөч, зулцган дурсамж. Хамгийн гол нь 100% сэтгэл ханамж бидэнд хэрэгтэй. Харин энэ бүгдийг надад бас танд Алиса Travel өгч чадна. Тэгвэл Мартин 8-нд та бас би яах ёстой вэ? Хамгаас хайрт ээж, эгч, охин дүү, зүрхний нандин эрдэнэ болох хань, охин үрээ баярлуулах учиртай. Ингээд та тэднийг яаж баярлуулахаа мэдэхгүй бодлын манан төөрч гисэн юм биш үз? Тэгвэл Алиса Travel бидэнд алдаж болохгүй хувь тавилангийн ганган боломжийг санал болгож байна. Энэ компани бол олон жилийн туршлагатай, сэтгэл хангамжийг бүрэн өгдөг, аюулгүй байдлыг бүрэн хангадаг. Хүмүүс явж аялж тань мэдхүү. Урлаг соёлтой танилцаа буцаж ирэхдээ дахиад нэг явах юмсан гэдэг сэтгэл хүсэл мөрөөдлийн одоо ахиж дэврээдэг болохоор Алиса Travel гэдэг компани бол яхаарахгүй аялал жуулчны компани дундаас толгой зөгтөг хамгийн найдвартай ийм одоо компани байна. Хайртай дотны бүсгүйчүүлдэ сэтгэлийн цэнгэл эдлүүлж, хорвоо дээр бусдаас илүү төрсөн онцгой нэгэн гэдгийг нь мэдрүүлж, хайр, халамж, инхрийлээ батгүй ойлгуулахыг хүсвэл Алиса Travel-ийн Мартин 8 Сарнай цэцгийн үдэш шоу хөтөлбөртэй тусгай аялалд явах эрхийн бичгийг бэлгэлээрэй. Хэрвээ хүсвэл та өөрөө ч хамт явж болно. Ер нь яагаад болохгүй гэж би л гэргийтэйгээ хамт явна гэж бодож байгаа. Мартин 8 Сарнай цэцгийн үдэш шоу хөтөлбөртэй тусгай аялал хаашаа явах аялал вэ гэж юу? Энэ аялал Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос хөдлөөд явн явсаар дөрвөн улирлын альч үед олон орны тэр дундаа Монгол, Орос, Хятад гурван улсын аялагчдын хөлд дарагддаг. Булга шүүбний ертөнц, амт хоолороо алдартай Арсан зааны үлгий, Азийн Лас Вегас гэдэг Манжуурт очино. 3 дугаар сарын 6-нд аян замдаа гарч 10-нд эргээд хөдөлсөн газартаа ирнэ гэсэн. Дуйлан тэргийн хөтлөгч Баярхүү дурсгалтай, урам зоригтой аялын тань луужин болж, дуу хууртай хөгжөө наргантай аялын тань хөвн хар шамтлагийн дуучин Баска байх болно. Энэ Алиса Travel компани нэгсэндээ хөтөж, нэгсэндээ одоо үйл ажиллагааны хөтлөгчөөр явах юм а. Дээрээс нь одоо та бүхэндээ бас нэг нууц дэлгэхэд бид бүхний хамгийн хайртай, аялгууд өмнө сонсох дуртай, миний үеийнх нь бидний миний дээдлэг доотлог сонсох дуртай хар шамтлагийн дуучин Баска маань одоо бидэнтэй бас хамтарч явна. Олон улсын эмэгтэйчүүдийн Мартин 8-ыг тохиолдолн Сарнай цэцгийн үдшигсэн гэсэн сайхан одоо шоу тоглолт Алиса Travel компани зохион байгуулж байгаа 5 өдрийн аяллыг та бүхэн танилцуулъя. Ингээ энэ аялалд би хамт та бүхнийг хамт аялаасай 5 үдшийг сайхан өнгөрөөсэй гэж хүсэж байна. 3 сарын 8-нд одоо бид бүхэн Манжуурт нэгэн томоохон шоу сэтгэл догдлуулсан сайхан шоу тоглолтыг одоо үзэгч та бүхэнд одоо хүргэх гэж байна. Ингээд та бүхнийг бидэнтэй хамт явахыг уриалан дуудаж байна. Хамтдаа аялцгаая. Насандаа үл мартах гэгээн дурсамжаа мөхөлж, янаг инхрийн амрагтаа хайрын сэтгэлээ илчилж, энэл жүтэн хандаа халамж ухаан мэдрүүлж, эвийн тэнгэртэй ээжийнхээ ачийг нь хариулж жаргаа. Санаа минь ууландч, сэтгэл минь таньдаа шүү гэдгээч хэл. Болж игэл Монголын бүх ээжүүдийг, эмэгтэйчүүдийг Мартин 8 Сарнай цэцгийн үдэш шоу хөтөлбөртэй тусгай аялалд явуул. Тэдэнгүү бол бид чинь юусан блээ дээ. Манжуур хотын төмөр замын музейгээр зочилж, үндэсний түүхийн музейг нь сонирхож, Арсан зааны цэцэрлэгт хүрээлэнгээр зугаал. Яг Мартин 8-нд чин үнэнч хосууд Янаг амргийн цэцэрлэгт хүрээлэнд болцож, яг дурлалын хөшөөний дэргэд нулуурч, хосуудад зориулсан цогцлбороор хөтөлцөн алхаж, аврах том матрешката талбайгаар зугаалж, хүссэн үедээ селфи хийж, жаргалтай мөчөө нүүр намдаа мөнхөл. Макдональдс, KFC-гээр орж, бас дуртай хоолоо өөрсдөө сонгож зоовол. Шөнийн Манжуураар романтик аялал зохиож, мөсөн хотхон хиймэл нурыг үзэж, Манжуурын толгодоос тэнгэрийн оддыг ширт. Үндсэн хөдөлбөрөө зөрчилгүй өөрийн эрхээр аял. Тав тухтай зугаалж, тансаг дурсамж бүтээн. Ийм хөтөлбөртэй содон сонирхолтой аяллыг Alisa Travel компани зохион байгуулж байгаа маа. Сарнай засгийн үдэш шоу тоглолтод Манжуур хотод уулзцгаая. Ингээд та бүхнийг 5 өдрийн Манжуурын аялалд урьж байна.